За чуулганы уралдаа эхлэхэд хурууны хээр гишүүдийн эрцгийг бүрдүүлж эхэлсэн. За төхөөрөмжийг бид шалгасан. Аа нилээд одоо алдаатай ажиллаж байсан тав хүн бас анзаарсан бах. Улсын хурлын гишүүд Yes гэсэн канопт арахад нөө тийм үгүй гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм гэж арахад үгүй гэж гарах тохиолдол гарлаа. За эрэгтэй эмэгтэйгээ хураач. Эмэгтэй гишүүд нь үгүй гэсэн канопо дараа эрэгтэй гишүүд нь тийм гэсэн канопо дараа гэхэд улсын хурл маань 11 эмэгтэй гишүүнтэй 10 гиш оролцсон мэт л 17 эмэгтэй гишүүд гэж гарлаа. Ийм байдлаар бидний өнөөдөр ашиглаж эхэлж байгаа тоног төхөөрөмж маань алдаатай зөв ажилтдаггүй эвдэрхий одоо тийм тоног төхөөрөмж байлаа. Энэ тоног төхөөрөмжийг хууль баталж байж хэрэгжүүлэх ёстой. Харамсалтай нь хуулиа батлаагүй байхдаа асуудлыг шууд одоо хүчээр хэрэгжүүлж эхэлж байгаа нь бол хууль зөрчсөн үйлдэл гэж бид үзэж байгаа. Ер нь хууль зөрчих хүч төрх асуудал бол нэлээд газар авсан. Монгол ардын нам бүлэггүй, Монгол ардын намын гишүүд нэг байнга хороогүй, нэг байнга хороонд харьяалагддаг энэ байдал бол өдөө хүртэл байж байгаа. За хурууны хээр санал өгөх, хурууны хээр эрсдэл бүрдүүлэх хуулийг гэсэн улсын хурлын одоо нэр бүхий гишүүд өнгөрсөн 2013 оны 1 сард одоогоос жилийн өмнө улсын хурлд өргөн барьсан. Жилийн өмнө өргөн барьсан хуулийг маань одоо би хэлэлцэхгүй. 3 хоногийн өмнө өргөн барьсан одоо Эрдэнэ нат Бакэ Батцэрэг нарын гишүүд өргөн барьсан хуулийг хэлэлцээд явж байгаа нь бас улсын хурлд гишүүдтэй ялгууртаа тэгш бус хандж байгааг илэрхийллээ. Бид Монгол ардын намын бүлгийн гишүүдийг нэг байнгын хороотой, эрх баригч нарын бүлгийн гишүүд 3 байнгын хороотой удаан хугацаанд явж байгаа гэж байнга ярьж байгаа. Харамсалтай шийдэгдэхгүй байгаа. А гэтэл улсын хурлын гишүүдийн хууль санаачлах эрхээ эдэлж хууль өргөн мэдүүлсэн хуулийг жил хэлэлцэхгүй мөртлөө эрх баригч намаас сонгогдсон гишүүд өргөн барьсан хуулийг 3 хоногийн дотор хэлэлцэж байгаа нь энэ одоо бас улсын хурлын гишүүдэд яг яаж одоо ялгууртаа хандж байгааг илэрхийлж байгаа үйлдэлээ. Ийм учраас Монгол ардын намын бүлэг сая 2 хоногийн хугацаанд завсарлага авлаа. Тоног төхөөрөмж шалгаж үнэхээр одоо найдвартай ажилладаг тоног төхөөрөмжтэй болыг нэгдүгürt хоёрдугарт нь хууль зөрчиж биш хууль зөрчихгүй хуулийн дагуу үйл ажиллагаа явуулъя. Гуравдугарт нь хуулиар их хурлын гишүүдийг ялгуурлан гадуурхахдаг биш. Эрх тэгш эрх үүргээ биелүүлэх боломж бололцоог хангая гэсэн асуудлаар авлаа. Том төрөөс ухаалаг төрлөө гэж бид ярьж байгаа. Ухаалаг төрлөө бид явуух гэж байгаа бол парламент маань ойлголцдог зөвшөөрөх байх хэрэгтэй. Парламент бол зөвшөөрслийн байгууллага. Парламент дээр бид олонхан асуудлаа шийддэг. Тэгэхээр цөөнхөө сонсч цөөнхтөө хүндэтгэлтэй хандаж асуудлыг ойлголц шийддэг байгууллага. Харамсалтай нь өдөр тийм одоо тогтолцоо маань үгүй болоод удаж байна. Ийм учраас одоо Монгол ардын намын бүлэг завсарлага авсан. Яг эрх баригч намынхан ярих бах ардын намынхан ажлыг төрийн ажлыг гацаадаг гэж бас хэлж магадгүй. Ийм байдлаар энэ бурууга босдруулж их үйл ажиллагаа бол сүүлийн нэг жил хагас явагцанд явж байгаа таах мэдж байгаа. Бид төрийн ажлыг гацаагаагүй. Бид төрийн ажилд оролцоод урууд нь шүүмжлээд зөв дэмжиж явж байгаа. Тэгэхээр ийм байдлаар одоо бурууга бусдад чигдэг энэ байдлыг таах нас ойлгож бас цаа олон нийт хүрэх байхаа гэж найдаж байна. Ингээд хууль зөрчиж байгаа асуудлаар манай улсын хурлт парламент Монгол ардын намын бүлгээ сонгогдсон. Одоо туршлагатай парламентийн түүхэнд одоо 90 оноос хойш тасралтгүй ажиллаж байгаа хоёр гишүүн манаас таах мэдээллийг үргэлжлүүлж хийнэ. Ерөөсөө энэ Монгол улс бол парламенттай юу парламенттай. А парламентч ёс гэдэг юм нь юу олчоод байна вэ гэхээр хамгийн одоо амин жухал зүйл нь парламента амилуулдаг зүйл нь парламент ёс парламентийн арчил баг. Энэ бол одоо их Монголд бол зөрчигдөөд олон улсын хэмжээнд ч гэсэн эвгүй харагдахаар болчоод байна. Цаана сонгогч олны ирэх ашиг байж байгаа. Давхар дээлний тухай ярьж шít их хурлын гишүүн дээр нь засгийн газрын гишүүн өчнөө олон агентлаг хариуцсан. Бүтэн салбарууд хариуцсан. Тэгээд 3 байнгын хорооны гишүүн, олон дэд хорооны гишүүн. Гэхдээ ер нь одоо энэ нэг хүнийхээ хувьд ч гэсэн агтсан л одоо зүйл байгаа хэрэг. Энэ бол бусад одоо орны хувьд харьцуулбал инээдтэй харагдахаар ийм зүйл болчиход байгаа. 640 гишүүнтэй Бундестаг гэж байна Германы. Энд бол одоо нэг хитгэн сайд байгаад давхар ганц нэг хороонд харьяалагдаад гэхдээ өөрийнхөө харьяалах хороонд орохгүй л дээ. Ингээ явж байгаа газар бол өөр. Английн одоо 1800 хүнтэй парламент 2 сангийн байгаа. Энд одоо ганц 2 хэдэн сайд байх нь бол өөр. Өнөөдөр ерөнхийн иймэрхүү нөхцөл байдал байна.
сүүлийн үеийн арчлын онлоо олонх нь ганц нэг хүний зөрөөтэй олонх нь биш олоолаа асуудлыг шийддэг арчил руу явж байгаа юм. Энийг бол зөвшөлтлийн арчил гэж хэлдэг. Энэ нь бол манай намынхыг бүлгийн гишүүдийг бол юу гэхээр засгийн газарт орох гэж байгаа юм гэж ингэж одоо мушгиж гоолж байгаа. Тийм бишээ. Асуудлыг олонхоор аль болох олоолаа шийдэж яахыг хэлж байгаа. Энийг зөвшөлтөл гэж байгаа. Тэгэхээр зөвшөлтөл арчил хоёр бол өндөг дахиад хоёрын анх аль нь анхдагч вэ гэдэгт адилхан асуудал гэж байна. Тэгэхээр өнөөдөр зөвшөлтөл алга болоод болж байгаа нөхцөл улам харин урагшаагад тэлж өргөжиж өрнөн дэлгэрэх ёстой байдал хумигдж хязгаарлагдж байгаа нь Монголд арчил биш дарангуйл руу явж байгаа ийм зүйл болох юм. Ийм ч учраас Монгол улсын төрийн тэргүүн том төрөөс ухаалаг төрлөө гэдэг чинь эцээ эцэст парламент нь парламент шиг бай, засгийн газар нь засгийн газар шиг бай, байр суурь олё гэдэг манай намын ярьж дэвшүүлж байгаа зүйлтэй агаар нэг адил байгаамаа. Гарын үсэг зурх болохоор зурчдаг бүгдөө. А үйл хэрэгээр ажил юу ажил хэрэг дээрээ болохоор шал одоо өөр 180 градусын зөрүүтэй байгаад байна. Ийм учраас энэ асуудлыг бол одоо бид нэс жижиг асуудал ор биш учраас гаргаж тавьж байгаа. За хурууны хээгээр санал өгөх асуудал бол байдаг л асуудал. Энийг бол манай төрөн гишүүд өргөн байсан тухай ярьлаа шүү. Одоо өөр хүний давшлуур дээр дарж байгаа нь бол одоо энэ бол ийм хэвшил болсон, муу зуршил болсон ойлголтыг бид арилгах хэрэгтэй. Ийм учраас тэгтэл сайн оруулж ирсэн асуудал нь шууд иш мохоргүй могойдлсан, захиргаатсан их хурлын даргын эндэг дээр авчиж хүн хүнээр одоо бүхэл зүйлж хурууных нь хээг авсан, энээс хитрэхгүй байгаа юм. А харин жинхэнэ өөрчлөлт хийгээвэл хурууны хээгээр давчлуур дээр санал өгдөг л болох хэрэгтэй байна. Тийм юм болохоор энэ харамсалтай Бакэ Эрдэнэбат Бацэрэг нарын санаачиж 3 хоногийн өмнө гэсэн байгаа өргөн мэдүүлсэн хуулийн төсөл дотор нь алга байна. Харин хэн төрүүлж ирсэн ярьдаг ийм л эрх олгоно гэж байна. Гэхдээ эн чинь парламентээр ярихтай гол нь биш л дээ. Санал ярин дээр нь санал авах нь гол нь байхгүй. Хамгийн гол нь тэр өөрийнхөө саналыг тэр сонгогч олон тэр ард нь байгаа мандат байгаа тэр одоо эрхийг нь авсан сонгогчдын саналыг одоо дарж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Санал өгөх их хурлын гишүүдийн санал өгөх хэрэгэнд бол халдаж юм л да бас. Хууль зүйн зөрчлөөрөө тэр гишүүд орж ирээд саналын бүртгэлд орсон бол одоо саналаа гаргах асуулт асуух хэрэг нээлттэй байгаа. Гэтэл хэн төрүүлж ирсэн гэдгийг бол тэр эрцгүй учраас одоо ийм арга цах, ам арга цах байдлаар хийж байна. Байнгын хороо юм уу? Бүлэг дээр бол энэ асуудал болно. А их хурлын нэгдсэн чуулган дээр бол ямар ч боломжгүй бусдад шоол болох ийм асуудал болж байгаа юм аа. Бид бас нэг Монгол оронд байнгын ажиллагаатай парламент байгуулагдаад 24 жил рүүгээ орж байгаа үед ингэж аргашаага ухарсан ийм зүйл хийгээд байх юм бол одоо бид бусад орны парламентаас ичих тийм зүйл гарах гээд байгаа юм аа. Ийм учраас энэ жижиг зүйл биш. А энэ улсын хурлдах Монголын парламентдах олонхд олонхийг бүрдүүлж байгаа энэ нам эвслийн бүлгүүдэд дохио санамж болох юм үүднээс хоёр өдрийн завсарлагыг манай бүлгийн дарга авсан байгаа гэдгийг та бүхэнд хэл. Зарим үед бол одоо хард нь хамгийн сүүлд нь ярих шаардлага гарна шүү дээ хүнд. Тийм биз дээ. Тэрний тулд хоцорж ирэх асуудал гарахгүй жишээ нь тийм лог гарна шүү. 90 онд улсын баг хурлын үед улсын баг хурлын дарга гончигдорч, ер гончигдорч намайг асуултанд авах нилээ араар нэрээ бичүүлсэн байхад заавал урд талд нь дууддаг байсан. Энэ бол ямар учиртай гэхээр тэр бүлгийнхээ гишүүдэд энэ нөхөр нөлөөлж магадгүй. Бусдын одоо үгэн дотор няцаад хийж магадгүй гэдэг үндслээр урд нь дууддаг байсан. Зарим үе чинь нэр хойно урд нь ярих асуудал хүнд чинь гарна шүү дээ. Энэ мэтлэнгийн парламент ёсны энгийн зүйлүүдийн дүрмүүд зөрчигдөх юм аа. Ийм учраас энэ асуудал дээр бол маш нарийн нягт нямба хандах парламент ёсоод одоо төлөвшүүлж ирсэн энэ зүйлээсээ үнэхээр ухарч байна. Нэг алхам хоёр алхам тийм ээ аргш нэг алхам урагш хоёр алхам ухраад нэг алхам урагшилж байгаа явж ирсэн гэдэг. Одоо бүр сүүлдээ 3-4 алхамаар
одоо аргашилдаг боллоо, ухардаг боллоо. Тэгээ ийм зүйлийг одоо бид төвчин харж суухад бол хэцүү юм аа. Ийм учраас энэ манай бүлгээс үл завсрал гавсан гэдгийг тав хүн дээ. Сүүлийн үед ер нь их хурлын төвшиндэж дээр, байнгын ороодын төвшиндэж дээр эрс бүрэлдэхөө байсан шүү дээ. Альч байнгын ороогоор ороход нэг 3 4 хүн сууж яадаг. Манай чи өргөөсөх нэг хэдэн хүн байдаг. Бусд нь хааша зугаалаад юу хийгээд явах нь мэддэггүй болчихсон ийм байдалтай байгаад байна. 2014 оны төсөв мөнгөний бодлого хоёрыг баталснаас хойш хугацаанд их хурл хэрэг дээр яг амралтын байдалд орсон. Хийх хэлэх болж ядаал бүр болохгүй болохоор нь 5 дахь өдөр ерөнхий сайдын мэдээллийг сонссон дүрэс гэж олон нийтийг хураал иймэрхүү байдалтай байгаа. Цаана юу явагдаад байна вэ гэхээр энэ парламентын хямрал явагдаад байгаа маа. Парламентын зөвшөлтсөл гэдэг юм байхгүй болсон. Ойлголцол гэдэг юм байхгүй болсон. Үүнээс үүдэлтэй парламентын хямрал, парламентын хямралыг дагсан эдийн засгийн нэмэлт хүндрэлүүд бий болж байгаа маа. Энэ хурууны хийвдэг төхөөрөмжийн тухайд хуульгүй гэдгийг эрх баригчид хүлэн зөвшөөрчихсэн. Хүлэн зөвшөөрч байгаа учраас хуулинд өөрчлөлт оруулъя гэж тэр эрх барьж байгаа хоёр бүлгийн дарга нар нь хуулийн төсөл 3 хоногийн өргөн мэдүүлсэн. Тэрийг хэлцээгүй байж, их хурлаар хэлцээгүй байж шууд өнөөдрөөс хэрэгжүүлээд эхлэх гэж оролдож байна шүү дээ. Бодит шалтгаан тэн парламентын хямрал. Ямар бодит шалтгаан тав гэхлээр эрх барьж байгаа бүлгэлд 45 их хурлын гишүүн байдаг. Энэ 45 хүний бараг тал хувийн сайд болсон. Сайд нар нь их хурлын болон байнгын хороодын хуралдаанд бараг ирдэггүй. Тэмүүжин гэж тооцох юм бол ийм байдалтай болчиход эрх барьж байгаа 44 хүнээс 15-6 хүн хэрэг дээрээ парламентын ажиллагаанд оролцохыг байчхад байгаа. Эннээс болоод энэ ирсэн асуудал хурцтаад байгаа. Тэгээ энэ асуудал хурлаа хийхин тулд энэ цөөнхийн бүлгийн гишүүдийг байнгын хороодод ижил байдлаар хуваарилчих гэдэг санал тавиад бүтэн жилийг явуулахгүй байгаа. Энэ ажлыг хийх ёстой хүн их хурлын дарга байдаг. Энэ их хурлын дарга арчсан намын бүлгийн дарга шиг ажиллаж байгаа учраас энэ парламентын дотоод хямрал улам гүнзгэрэд байгаа. Тэгэхээр хуульгүй байхад өнөөдөр энэ эрцийн асуудлаар сүүлийн засгийн газрын гишүүдийн асуудлыг яриа шийдвэр гаргаад ирэх зүйл юунд хөрөх бол гихмэтийн асуудал. Энэ утгаараа бол энэ парламентын судлал хямрал дээцэгтэй хүрчээд байгаа. Энэ парламентын хямрал завшруулж ярих юм бол энэ эдийн засгийн хямралын анхдагч их үүсвэрийн нэг нь болчиход байна. Засгийн газартаа хяналт тавьж чаддгүй 44 хүний тал хувийн сайд болчихсон учраас тэд нар нь эрхэлчихсэн. Өнөөдөр их хурл ямар үр гүйцэтгэж яаг гэхлээр засгийн газрын хүссэн болгоныг хийдэг хяналт тавих үүргээ хэрэгжүүлэхээс хэрэг дээр бүрэн хэмжээгээр татгалцсан ийм парламент болчиход байгаа маа. Энэ засгийн газрын гишүүд эрэмшээд ажиллаа хийхээ болсон. Тэрлон төгөргийн төсвийн орлого тасалдуулдаг. Тэрлон төгөргийн хөрөнгө оруулалт хийж чаддгүй. Тэгсэн мөртлөө шаардлагагүй байхад гаднаас зээл авч амь арга цаах гэсэн ийм л байдал бий болчиход байгаа. Ийм асуудал болж байгаа учраас би жишээ нь өнөөдөр энэ хурлыг энэ хурууны хээний машин нэвтрүүлэх биш тараах тухай асуудал яриач. Энэ болохгүй үтхгүй байгаа бүх юмны чинь нэг үсвэрнээ нэг хурлын бүрэлдэхүнд байна. Эрх баригчид энэ тал хувийн сайд болсноос чинь энэ парламентын хямрал үүдэлтэй юм а гэдгийг л хэлээд байгаа. Энэ шалтгаанаар завсрал авч байна. Ер нь бол заавал засгийн газрын гишүүдийн асуудал ярих гэж байхад өмнөөр нь
хууль нь батлагдаагүй байхад ийм юу н асуудал орж ирж байгаа нь бол их хурлыг дотроос нь удирдах байгаа хүн хямрах ийм орлого хийгдэж байна л гэж харагдчих. Энэ парламент гэдэг юм чинь шинэ үндсэн хуулийн дагуу байгуулагдсанаас хойш 6 удаагийн сонгууль явагдсан. Энэ 6 удаагийн сонгуулийн үр дүн бол янз янз байсан. Гэхдээ өнөөдрийн энэ парламентчиг дарга нь парламентаа хямраадаг, хооронд нь олон цөөнхийг дайсхнуулдаг, ноцолдуулдаг ийм удирдлагатай байгаагүй. Би жишээ нь 36 дээр нэмэх 36 гэсэн бүрэлдэхүүнтэй арчилсан намын ардын нам хоёрын хамтран байгуулсан их хурлыг удирдах гэсэн. Айл альнийх нь нэвзүүг болж энийг удирдахгүй бол парламентын хямрал үүсчих гээд болдгүй байд. Миний дараа л өмдөөж янцсан удирдсан. Дэмбэрлийн удирдах гэсэн парламент бол жишээ нь 45 суудлын харьцаатай ийм парламент байсан, хамтар засаг байгуулсан. Ийм айхтар эдийн засгийн нийгмийн хямралыг дагуулсан парламентын хямрал явагдчихав. Бүхнийг дур зоргоороо шийдвэрлэх, бүхнийг хүчээр шийдвэрлэх, бүхнийг айлган сөрдүүлэх ийм дарангуулын шинжтэй үйл ажиллагааг парламентыг удирдах ажиллагаанд хэрэглээд байгаа учраас энэ парламент гэрүүлийн харьцаагаар ярих юм бол сэтгэл нь хоёр тишээ явчихсан, эхнэр нөхөр хоёр шиг болчихсан ийм парламент. Энийгэ болооч гэж бүтэн жил энэ парламент удирдлагад хэлээд явахгүй байна. Энэ бодит байдлыг та бүхэн бас зөв ойлгоно үз, олон нийтэд зөв өргөгийг оролдоно үз. Парламентын хямр сайн юм хэзээж хөргөдөггүй. Ер нь эцсийн дүндээ ард түмэн энэ парламентаа хариуцах тооцох цаг болсон байж магадгүй гэж надад бодогдоод байна. Өнөөдөр жишээ нь 9 цаг турал эхлэхийг бид үзсэнгүй шүү дээ. Би жишээ нь яг 10 цагт энэ цагаас хойш эхлэх нь ойлгомжтой учраас эхлэх цагийн дааруулж л орж ирдэг. Өрөөндөө сууж хат. Ийм парламентын хямрал явагдаж байна гэдэг асуудал. Өөрөөр хэлбэл нарийндаа бол их хурлын гишүүдийн өрсөлдөөнх нь хариуцлагын асуудал. Дээд цагт хүртэл шалда унсан. Ажилдаа ирдэг үү? Телевизэр тав өхний өмнө гаргахлаараа нэг их ажил хэрэгч дүр эсгэж хуурдаг. Энэ өрөөнөөс гарангууд хувийн ажил гөөцөлддөг. Гадаад зугаалдаг. Ийм л парламенттай боллоо шүү дээ. Монголын парламентын төвхөнд ийм хачин замбраагүй явдал байгаагүй шүү дээ. Цэцэрлэгийн хөөгтүүд, сургуулийн хөөгтүүд шиг л болчихлоо шүү дээ энэ парламент. Одоо парламентын гишүүд өөрсдөөсөө хариуцлага асуух хэрэгтэй.